тийм имийг хадгалаад яваад байгаа юм. Тэгэхээр яг нь тэнцүү байна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Бид нар ерөнхийдөө энийг авцсан л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ийшээ суман ингээ баруун тийш явсан байсан гэсэн үг. ECG нь болохоор дээдлийнхаа игээс ханаг гэдэг мөрийн дугаар нэгээр багасаад дээдлийн нүдийг ижлэх нь тоо гараад ирсэн байх юм бол яасан байна гэж үзэх нь. Дээрээс орж ирсэн буюу доош харсан сум байсан гэж үзээд доор одоо энэ нүдний хувьд энэ нүдэнд өчигдсөн тоо ер нь хаанаас гараад ирсэн бэ гэдгийг л хадгалж байгаа. Тэгэхээр нэг гэдэг бол тэ ийм баруун тишээ явсан сум орж ирсэн гэсэн үг. Өөрөөр хэлбэл манай энэ нүдэнд өчигдсөн тоо бол зүүн талын нүд дээр байсан тоог л максимум гэж сонгогдоод ороод ирсэн гэсэн үг. Нөгөөх нь болохоор доошоо яваад манай нүдэн дээр ирсэн буюу дээдлийнхаа нүдний тоог максимум байж хараад нөгөө дээдлийнх нь арай багч гэсэн ороод ирсэн гэсэн үг. Гээд авчиж байгаа. Үгүй болвол гээд за энэ L if гэдэг юу вэ те? Else болвол тэгээд дахиад if гэдэг авчлаад ингээд Python дээр бичиж юм. Тэгэхээр үгүй болвол дахиад нэг нөхцөл шалгаад доороос дээрээс орж ирсэн юм уу те? Тэгээд зүүн талаас ч орж ирээгүй, дээрээс ч орж ирээгүй байвал юу гэсэн үг вэ? Аль нэг газраас орж ирсэн тийм таарна. Тэгэхээр үлдэж байгаа тохиолдолд нь тэг алдаа л орж ирсэн байж таараа гэдэг ингээд бичиж байгаа. 3 гэдэг нь болчих юм. Тэгээд сүүлд нь нөгөө нэг замаас хэрэгэн гэсэн үг шүү дээ. За нэг юм иймэрхүү тайлбар явууллаа. За тэгээ буцаахта бид нар нөгөө S гэдэг массива буцаачих юм байна. B гэж буцаачих юм байна. Хоёулын буцаачих юм. S нь ийм урт. Ийм тэдэн мөртэй тэдэн багантай. B нь яа ч юм зүгээр л тийм. Мөрхөний заадгүй юм байна. За нэг яг нөгөө алгоритм нь иймэрхүү байдлаар ажиллах. Тэгээд за бага линк хэвээр энэ 3-ын максимум авах хэвээр энэ 2-ын максимум авах хэвээр гэж явсан. Өөр бас за нөгөө буцаагаад зам сэргийх талын код байна. Print LCS гэдэг. Яг ямар юу болж байгаа. Хоёр тэмдэгт мөр байсны ерөнхий дэд тэмдэгт мөрийн юу гэдэг тэмдэгт мөр гараад ирв. Тэрийг хийвэлдэг. Тийм код байна. Тэгэхээр яг нөгөө нэг түрүүний B гээд массивыг өгч нөгөө 1 2 3 гэж утгатай. Тэгээд за нэг юуг нь өгч юм байна. Нэг тэмдэгт мөрийг өгч юм байна. V гээд. Нөгөө W нь бол хэрэггүй. Яагаад тэгэхээр юу юм бэ штэ. Хамгийн урт ерөнхий дэд дараал. Ерөнхий гэдэг үг орсон учраас яг тэр нэг LCS буюу үр дүнд нь гарч байгаа ерөнхий дэд дараал нь хамгийн уртж байсан хамаагүй те ерөнхий дэд дараал юм чи хоёуланд нь байж явах хэрэгтэй тэр үсгүүд нь. Тийм болохоор аль нэг нь авах хөдөл тэрэн дотор явж байгаа л. Тэгэхээр энэ функцүүд яг V-ийг л авч юм байна. Нэг мөрөнд авч юм байна. Тэгээд EG гэсэн нэг тийм аргументтай мөрийн дугаар багны дугаар. За мөрийн дугаар багны дугаар гэх юм уу эсвэл E гэдэг нь V-ийн хэд төгсөг вэ гэдгийг зааж байгаа. G гэдэг нь W-ийн хэд төгсөг гэж байгаа юм. За ингээд харах юм бол ерөнхийдөө за энэ функцийг бид нар яг нь ингээд та нар анхаарч байхдаа бол яг нь шүү дээ. Хүний код мод харах ийм тохиолдолд дайралтан дээр нь хачин хэл дээр бичигдсэн код бас харах болж магадгүй. Тэгэхээр яг Python дээр бичсэн юу байна? Тэгтлээ ч гэсэн бид нар энийг нь хараад энэ print LCS гэдэг дуудаж байна, энэ дуудаж, энэ дуудаж энэ хараад энэ бол recursive функц юм байна гэдэг. Тэ? Татгаач хэрэгтэй хамгийн түрүүнд. Тэгээд яг recursive функц чинь хамгийн эхлээд хамгийн амархан тохиолдлууд авч үздэг. Тэгэхээр хамгийн амархан тохиолдол нь энэ. Хамгийн амархан хариугаа өгчих тохиолдол гэхээр ийм тэгтээ тэнцүү юм уу? Эсвэл J тэгтээ тэнцүү байх юм бол шууд юу ч хийхгүйгээр буцсан. Тэр нэг чихэд энэ зүрийн буцаагүй. Тэгэхээр ерөнхийдөө дууснаа л гэсэн функцаа дуусгах нь цааш үргэлжлэхгүй. Тэгэхээр 0 дугаар мөр гэдэг бол нөгөө 0-оор бүрэгдсэн нэг мөр байгаа. J0 гэдэг бол нөгөө юутай багна те 0-тай багна хамгийн ихний багна 0-оор бүрэгдсэн байна. Тэгэхээр бид нэр юу ч яахгүй бачин бид нар тийм зам сэргээгээд ах юм алга гээд зоочих юм байна. За ер нь бол яг бид нар баруун доод булангаас авах бол ухраал явж байгаа гэж үзнэ. Явсаар аваад нэг мэдсэн чинь нөгөө нэг энэ 0 болчих тийм үү те. Одоо мөрийн дугаар 0 болчих бол магадгүй. Тийм бол за энэ дээр ингээд зурчих. Ийм том массив дээр ингээд
энэ баруун доотлын нүднээс ахуулаад нэг энэ чи яста малаа юм ингээд зурчих. Нэг дээш яваад нэг зүүн дэш яваад ч юм уу те нэг сигналж яваад ч юм ингээл явж байгаа. Тэгээ явж байгаад итэн цүү 0 болно гэдэг нь юу гэсэн үг гэхээр нэлийн эрт иш очичлаа л гэсэн үг. Энэ дээр энэ юу гэсэн үг гэхээр нөгөө мөрийн дугаар 0 гэсэн. Тэ 0 дугаар мөрөн дээр очиж. Гэхдээ энэ ч яс нэг үг юм. Гэхдээ нөгөө багны дугаар 0 болоогүй байгаа даа бол юу гэсэн үг гэхээр ингээд ийшэл ингээл яваал очих л гэсэн үг л дээ. Гэхдээ юу шууд дууслаа л гэж үзнэ. Нэг тэмдэгт мөр угаасаа дууссан юм чи. Бид нэр ингээ хоёр тэмдэгт мөрөөс яг ерөнхийдөө хоёуланд нь орсон үсгнүүдийг түүж байгаа. Тэгсэн чинь түүгээл явж ин чинь нэг тэмдэгт мөр нь дуусчвал тэгэл нөгөөхөөс нь юм авахгүй л гэсэн үг. Тэгээ тэргүү чинь яах хэвээр юм. Хоёр тэмдэгт мөрс хоёуланд нь орсон үсгнүүдийг л аваа явж байгаа юм чинь нэг нь дуусчвал тэгэл аашаа тэр нөгөө дуусаагүй байгаагаас үсэг аваад иж болохгүй шүү дээ. Тэгээд дуусаагүй байгаагаас үсэг авчвал чинь нөгөөхт нь байхгүй юм шиг байна. Нөгөөх нь дууссан юм шиг. Тэгэхээр яг шууд дууснаа гэдэг маань юм шүү. За баган дээр ч гэсэн тий баган 0 болчлоо гэдэг чинь манайх тэрхий ингээ хөндлөнгөөр явсаар энд болчлоо гэсэн. Тийм бол бас шууд дуусгана гэсэн. За үгүй бол одоо юугаа шалгах нь ямар нэг нүдэн дээр явж байгаа. Тэгэх юм бол тэр нүднийхээ утгыг шалгах нь Б гэдэг масын утгыг шалгах нь юу аа гэдэг 3 дахь тэнцүү байна уу гэдэг. 3 дахь тэнцүү байна гэдэг чинь нэсүү сигналд тэр нүдэн дээр байгаа тоог нөгөө зүүн дээд болон зүүн дээдлийн нүднээс байгаа тооноос гаргаж авсан гэсэн. Тэгэхээр бид нар тийшээ нэг явах хэрэгтэй, зүүн дээшээ нэг явах хэрэгтэй гэсэн үг. За тэгээд яг хав тэгэхээр бид нар print LCS гээд B massive өгөөд V-гээ бас өгөөд тэгээд IS санаг GS санаг гэдэг өөрөөр хэлбэл сигналаараа нэг ухарч штэ тэгээ мөрийн дугаараа багны дугаарцаа зэрэг нэгээр багсгаад ингээд нөгөө recursive функцээ дахиад зурчихна. За ард нэг print V IS санаг чинь за тэрийн төр орхичээ. Энэ нөгөө нэг энэ print LCS функц дуудагдаад recursive өөрийгөө дуудаад дахиад өөрийгөө хичнээн дуудах юм билээ. Тэгсээр дууссаны дараа буцаад гарч ирэхтэй. Энэ функцийн дуусаад ингээд гарч ирэхтэй л энийг хийх юм. Тэгэхээр яг энэ одоонд орчих. Ингээд үгүй болол гэж байна. Үгүй болол гэдэг маань BIG-ийн утга 3 дахь тэнцүү биш бол гэсэн. Тэнцүү биш бол нэг бол 2 байгаа, нэг бол 1 байгаа. За энэ зөрүүч шиг зөрүүч бас арай өөр дараалал шалгаад байна. 2 дахь тэнцүү биш байгаа гэж. 2 дахь тэнцүү байна гэсэн түрүүний бидний хаснаар бол доошоогоо явж ирсэн гэсэн. Тэгээ өөрөөр хэлбэл дээдлийн нүдэнд байгаа тооноос гарч ирсэн. Манай зам буцаад хураас сэргээдэхдээ дээш явах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр мөрийн дугаарын нэгээр багсаад IS ханаг гэж өгөөд нөхөд дахиад дуудаж байна. За багны дугаар юу тэгээ үгүй бол ер нь 1 байсан гэсэн. 1 гэдэг чинь нөгөө багны энэ дугаарыг нэгээр багссан. Би зүүн талын нүдэнд байгаа тооноос ирсэн гэсэн. Тэгэхээр энэ хоёр тохиолдлын үед бол recursive дуудалт хийчихэд ард талд нь тэр нэг print v IS ханаг гэсэн юм байхгүй. Яг одоо гэхээр мөрөөр ч юм уу багнаар явж гинэ гэдэг чинь тэр яасан юу тэр нүднийх нь утга нь тэр нүднийх нь нөгөө мөр баган дээр байгаа утга нь хоёр үсгэнд таараагүй л гэсэн. Энд нэг юм үсгэн дээр нэг үсэг байсан гэсэн. Тэгэхээр тэр тохиолдолд ямар ч үсэг хийлэхгүй хараагүй гэдэг чинь тэр хоёр тэмдэгт мөр дээр байгаа үсгүүд таарахгүй байсан гэсэн. Ганц хэвлэж байгаа нь энэ print v энэ болохоор яагаад хэвлэж ийм вэхээр 3 буюу нөө сигналж ирсэн. Сигнална гэдэг чинь бидний эхнээсээ л сигнална гэдэг чинь нөгөө мөр баган дээр байгаа тоон энэ IS хоног GS хоногийн хувьд IG-ийн хувьд нөгөө юу байна гэсэн. IG-ийн хувьд те IG руу ирсэн энэ I дугаар модны J дугаар баганы тэр нүд рүү ирсэн тийм сум байсан гэсэн. Сум байсан гэдэг чинь I дугаар мөрний ихэнд байгаа үсэг J дугаар баганы тэр дээр байгаа үсэг хоёр тэнцүү байсан л гэсэн. Тэгэхээр тэр хоёуланд нь байгаа ижил үсгийг авч байгаа л гэсэн үг л дээ. Тэгээд аваад явчихж байгаа. Нэг юм хөө. За тэгээд яг уу ягаад нөгөө нэг буцахтаа хэвлэж байна. Энэ recursive-ийн дуудалт хийгдэж дууссаны дараа хэвлэж байна гэхээр манай нөгөө нэг зам байгуулж байгаа нөхөр маань за замаа байгуулахдаа яг уу замаа нөгөө нэг юм цэнхрээр ингээд эндээс хаваад ингээд явсан байгаа шүү дээ ингээд.
Ингэж юм бэл сигналч юм бол ингээд тэгсээр 00 дээр ирчих юм бол нөгөө нэг хамгийн ихний шууд зүгээр буцсан юу ч хийхгүй буцсан. Тэгээд замаа байгуулж энд ирчээд тэгээ буцахтаа буюу энэ доошо чиглэлтэй нөгөө юмнуудаа хийх гэдэг байна гэсэн үг тийм. Нөгөө нэг тэмдэгч мөрийн маань өсгүүжийн дараалал маань ингээд ийшээ чиглэлтэй байгаа шүү дээ. Их нэндэ энд байгаа тэмдэгч мөр ч гэсэн доошо юм чиглэлтэй байгаа. Тэгэхээр яг уу замаа бол олцсон. Одоо тэр олсон замаараа буцаад баруун булангийн энэ өдрүүгээ нөгөө нэг ганц замаараа явахдаа хөвж ийна л гэсэн. Энэ хөрийг хийж байгаа л гэсэн. Ийм юутай. Ийм кодтай юм байна. Тэгээд заавал нөгөө 30 минут өрөх гэж яг. Кодоо ингээд яачлаа. Одоо өөр яах вэ юм. 30 минутаа яа чи дөрөв. Момент тий. 30 минутаа ингээд дуусна тий. 30 минутын янзлах яах вэ гэсэн. За жижигхэн жишээн дээр бичхүү. Энэ дээр зурсан дээр юм уу? Нөгөө Excel-сэн дээр юм амар юм аа. Энэ дээр зурхаар нэг л өвсөрч алгуулад байгаа. Яадаг хэрэг. Юу жижигхэн амар жижигхэн жишээн дээр нөгөөхөө зургийг л дөө. Тэгэхээр энийг скрин шеэр хийж байгаа тий. За V минут мурдаг юм бол мурдаг юм бол мөн бичтэй. Энэ хайлайт ч айгүй юу та. За ингэж зурх хэрэгтэй. За V-гээ тэмдэгтмүүд байгаа. Миний өдрөө яла. За залгайг өгсөн. За V-гээ тэмдэгтмөрөө Монгол жижигхэн V-гээ нөгөө нэг өсгүүдээрээ тэмдэглэж чинь. Гэж ямар үсэг үлээ? G юм гол үсэгтэй. За W нь болохоор яг хоо шууд ингээ харахад юутай байхаар л да. За G гэсэн нөгөөх нь болохоор шал өөр байх нь T нөрөө E гэжээд E гэдэг чинь шал өөр үсэг нэ. Тэгээд A үсэг бас нэг байж. Йоо. Өөрсдөө юу гэдгийг. A. За A гэж авах хэрэгтэй юм шүү дээ. За T G C гэж байдаг тийм C. За нэг юм. Энэ хоёр тэнцвэрээс хамгийн урт ерөнхийдөө дараал энэ ол гэвэл ингэ зүгээр нүдэрээ харж байгаа л хүмүүс ч ингэ харж яснаа. Хамгийн урт ерөнхийдөө дараал нь ийм юм байна шүү дээ гэдэг чинь шүү дээ. C-с нь бүр A л гэдэг юм байна шүү дээ. Тэгэл хэлчихэл баг та. Тэгэхээр зүгээр нүдэрээ харж байгаа болоход зүгээр энэ юм байна. Сивэлдэг барьдаг юм байна. За молруулж жаад харилцаана. Тэгэхээр нөгөө нэг сонин хүснэгт зураад исэн тэрийг тэгэл яа л да. Жижигэн жишээн дээр зурж үзүүлээ. Тэгэхээр яг за V-гийн хагурамж шиглэлээ. За энэ хялгайг баг те. V-гээ дээгүүр нь тавьчих. V ч одоо бол мөр. За V-гээ багнаар нь тавьчих. За 10 минут болчихоо. юм болоо. 10 минут энэ жижигэн жишээгээр ярих юм. V-гээ багнаар нь тавьчих. W-аар нь тавьчих. Ер нь сүүлийн лекц. Тэгээд яг өнөө орой солдох болоод За. Масан юм байна. V гэдэг маань иймэрхүү AAG гэсэн тийм ба. Ийм. W нь болохоор AC гэж байна. За. За ийм юм ба. Тэгээд энэ Джон Дали орчлаа. Бид нар бас өмнө нь нэг юу оруулах хэрэгтэй тэрийг мартах гэж байна. Ингээд 0 дугаар багна. V-ийн 0 дугаар мөрний тэгээд нэг дөрвөлжин шугамтай мөрөө дөрвөлжин шугамд зурлаа. За ямар муухай юу болов. За ингээд нэг баг нь энэ 8 нэг баг нь нүрийг харъялаа.
Сүүлийн баг нь тэр ингээд таарч байгаа. За тэр G-ийн хэлэх муухан боллоо. Ийм. Тэгэхээр бид нар 3 урттай 3 гэсэн 3 хүснэгт үүсгэж болохгүй тий. Арай ихээр буюу 4 гэсэн 4 үүсэх ёстой. Ингээд нэг юм сурчлаа.